Стас. Хүчирхийлэл туйлан уйлан дүүмэн хэцүү байвал бүү. Оршин бүү байгаа газраа солио чи нэг үзэх үү. Хийсэн зүйл хийсэн салхинд мөнгөөр үнэлж бүтэхгүй. Байвал хүнд итгэх сэтгэлээ нэг бодоод үзэх тун. Хүний санаа яаж хувьсаж болдгийг хэн ч таадаггүй. Хийсэн зүйлийнхээ араас гашуудаад ямар ч нэмэргүй. Хийсэн бодлоосоо сэрэж дүүмэн гуй өнөө шүн. Маргаашийг эхлүүлэх бодол чинь цэлмэг бай. Хүмүүсийн боддог амьдрал яг үнэндээ бодит байдал. Хүсээгүй зүйлээ хийдэг, мэдэхгүй зүйлээсээ айдаг, yeah. Тэгэхээр чи юу гэдэн гэхээр би хүсээгүй зүйлээ чи битгий хий. Өрөөлийн замаар биш өөрийнхөө жимээр хүсэл мөрөөдлийн хүчээр тэмц. Хоёр алхам урагшил, нэг алхам маргшил. Энэ бол хүүхч хүүгийн дүрэм шиг амьдрал тоглоом биш, бүгд хүрэн биш. Зорилготой хүрнэ чи замаараа өрнөж. Амьдрал гэдэг жүжиг биш, явч жүжиг биш. Хүчирхийлэл туйлан уйлан дүүмэн хэцүү байвал бүү. Оршин бүү байгаа газраа солио чи нэг үзэх үү. Хийсэн зүйл хийсэн салхинд мөнгөөр үнэлж бүтэхгүй. Байвал хүнд итгэх сэтгэлээ нэг бодоод үзэх тун. Хүний санаа яаж хувьсаж болдгийг хэн ч таадаггүй. Хийсэн зүйлийнхээ араас гашуудаад ямар ч нэмэргүй. Хийсэн бодлоосоо сэрэж дүүмэн гуй өнөө шүн. Маргаашийг эхлүүлэх бодол чинь цэлмэг бай. Нэг гэхээр хоёр гэнэ, хоёр гэхээр дөрөв гэнэ. Амьдралыг яг таах аргагүй, бүгдэнд нь тааруулах албагүй. Гэлээ гэж бодоод үз дүүмэн. Нас чинь залуу байна хүмүүн. Өшөө бодох зүйл 100 бий. Хүсээгүй зүйлээ чи 100 хийнэ. Сайнараа хийгээд л байдаг. Дуугарснаа муулаад л суудаг. Чимээгүй зовлонгоо үүрдэг. Олгоосоо илүүтэй гүг цур. Ямар цаг хугацааг туулсан ч гэлээ. Бүгд л олж байгаа цаг хугацаа туршлага гэлээ. Хүчирхийлэл туйлан уйлан дүүмэн хэцүү байвал бүү. Оршин бүү байгаа газраа солио чи нэг үзэх үү. Хийсэн зүйл хийсэн салхинд мөнгөөр үнэлж бүтэхгүй. Байвал хүнд итгэх сэтгэлээ нэг бодоод үзэх тун. Хүний санаа яаж хувьсаж болдгийг хэн ч таадаггүй. Хийсэн зүйлийнхээ араас гашуудаад ямар ч нэмэргүй. Хийсэн бодлоосоо сэрэж дүүмэн гуй өнөө шүн. Маргаашийг эхлүүлэх бодол чинь цэлмэг бай.